Эгээл телевизийг анхаарал үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид та бүхэндээ энэ цагт зочны ярилцлага өргөх гэж байна. За манай студид Европын холбооны Арьс гоо заслын эмч Дабия Бендифала манай студид ирсэн байна. Студид ирсэнд маш их баярлалаа. Merci beaucoup pour venir ici à notre studio. Merci de m'avoir invité. Merci de m'avoir donné la chance de venir sur votre table, sur votre télévision. Энд ирсэндээ маш их баяртай байна. Телевизийн нэвтрүүлэгтээ урьсанд маш их баярлалаа. Тэгэхээр энэ төрс учрын юу гэх юм бол Тосканы гэдэг одоо косметикс эмчилгээний гоо сайхны чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэсэн. Тэгэхээр та Тосканы компанийнхаа талаар товч мэдээлэл өгөөч. Энэ одоо ямар учиртай одоо косметик гоо сайхны үйлчилгээ юм бол? Vous pouvez parler à propos de Toscani Cosmetics aujourd'hui en Mongolie à propos de ça, s'il vous plaît. Donc le laboratoire Toscani Cosmetics, ce sont des fabricants de produits de mésothérapie cosmétique. Donc ce sont des pharmaciens à l'origine. Le papa est un pharmacien, les enfants sont des pharmaciens. Ils fabriquent selon les normes internationales. Et ils fabriquent donc ces produits de mésothérapie depuis plus de 20 ans. Et personnellement, je travaille avec eux depuis 11 ans. Тосканыг ярихаас өмнө одоо мезотерапи гэдэг нь чухам юу вэ гэдгийг онцолж хэлэх зүйтэй байх. Мезотерапи буюу мэсгүйгээр арьс арчилгааны одоо шийдэх гол асуудал нь байгаамаа. Энэ Тоскани гэдэг бүтээгдэхүүн бол анх бол эм зүйч бол бий болгосон. Тэгээд энэ явсаар агаад одоо бол маш боломжийн үнэтэй маш сайн бүтээгдэхүүнээр шалгараад байгаа. Тэгэхээр Европын одоо арьс гоо заслын өнөөгийн чиг хандлага ер нь ямар байгаа бол Европт одоо ямар чиг хандлагаар одоо гоо сайхандаа анхаарч одоо байгаа бол бүсгүйчүүд маань. En Europe, comment ça se fait les femmes en utilisant les cosmétiques ou etc. En Europe, les femmes de nos jours font très attention à leur aspect extérieur. Donc elles vont vers des soins esthétiques assez avancés, vers des soins esthétiques composés de plusieurs soins. Donc entre autres la mésothérapie. Donc il va y avoir les soins de toxines botuliques que tout le monde connaît, le Botox. Il va y avoir les soins des fillers que tout le monde connaît. Et il y a donc les soins de mésothérapie. La mésothérapie est un soin qui est complémentaire à tous ces soins qu'on a énumérés auparavant. Европт болоод хүүхнүүд энэ нүүр арьс арчилгаанда маш их анхаарал тавьдаг. Нэгдүгээрт одоо дотроос одоо идэж уухнаас ихсүүлээд маш их анхаарал тавьдаг. Энэ Тосканы буюу энэ мезотерапи энэ нь бол маш их үр дүнтэй. Donc la mésothérapie permet de traiter la qualité de la peau. En faisant de la mésothérapie régulièrement, on va avoir un joli teint, on va avoir une belle peau, on va avoir un aspect bonne mine toute l'année. Мезотерапи буюу энэ мэсгүйгээр энэ арьс арчилгааны асуудлыг шийдэж байна гэдэг чинь ерөөсөө тэр чигтэл нүүрний маш сайхан гоо сайхныг одоо гэр дотроос нь гэрэлтүүлж өгдөг. Одоо энэ зөвхөн тарианы аргал гэж л үзэж байгаа юм л да. Нөгөө мэсгүй гэдэг нь одоо тийм гэсэн. Тэгэхээр мезотерапи одоо эмчилгээний давуу тал нь чухам юу юм бол бүсгүйчүүд маань хэрэглэснээр те бусад одоо гоо сайхны маш олон бүтээгдэхүүнүүд бол дэлхийн нийтэд байгаа. Тэгэхээр яг энэ үйлчлэгийг авснаар бүсгүйчүүд маань яг ямар одоо үр дүнг харах бол? Il y a plusieurs choix pour choisir cosmétique, esthétique, etc. Mais pourquoi on peut choisir cette mésothérapie? En fait, la mésothérapie est une technique simple. C'est des injections superficielles qui ne marquent pas. Qui n'ont pas d'effet secondaire. Mais il faut travailler, en fait, il faut utiliser des produits certifiés, des produits de bonne qualité
qui viennent de laboratoires certifiés, qui ont des certificats aux normes internationales et des laboratoires bien connus. Энэ лабораторид хийгдсэн мезотерапигийн энэ эмнүүд нь болохоор шинжилгээ лабораториор батлагдсан маш сайн бүтээгдэхүүн учраас энэ бол гэрчилгээ найдвартай гэсэн баталгааг бол өгч чаднаа. Parce que si on utilise des produits qui ne sont pas certifiés, qui ne sont pas analysés, qui ne sont pas fabriqués à des normes, on risque éventuellement d'avoir des effets secondaires comme de l'allergie par exemple. Тэгэхээр хүмүүс бас ерөөсөө гарал үүслийн гэрчилгээгүй ямар нэгэн үүсэл нь хаана байгаа нь мэддэхгүй тийм бүтээгдэхүүнийг бас их хэрэгэлдэг. Мезотерапи буюу энэ болвол бүх юмны баталгаатай, шинжилгээтэй, гарал үүслийн бичигтэй гэдгээрээ давуу талтай. Тэгэхээр Тосканы бүтээгдэхүүний чанар аюулгүй байдлын талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шалгарсан бүтээгдэхүүн болсон гэж би сонсож байсан. Тэгэхээр энэ талаар бас яриач. À propos de Toscany Cosmetics, le monde le connaît. Il est devenu très bon marché, très célèbre. Oui, c'est un laboratoire qui existe depuis longtemps, qui existe depuis des années, et qui exporte ses produits dans le monde entier. Personnellement, j'ai fait des formations en Russie, en Indonésie, en Bulgarie. Орсус, Болгарт, Индонез гэх зэрэг улсуудад би очиж ажиллаж байсан. À l'échelle internationale depuis bien longtemps et qui sont utilisés avec sans aucun souci en fait au niveau de l'utilisation de ces produits. Тийм болохоор ямар ч юмд санаа зовлтгүйгээр энийг бодвол ашиглаж хэрэглэхэд ямар ч айх аюулгүй. Тэгэхээр Тосканы бүтээгдэхүүн маань одоо Монголд орж ирж байгаа. Тэгэхээр Монгол бүсгүйчүүд маань заавал Европт очилгүйгээр энэ одоо гайхалтай дарс гоо заслын эмчилгээг Монголдо эх орондоо авна гэдэг бол Монгол бүсгүйчүүдэд бол цаг хугацаа хэмнэсэн, дээрээс нь бас их чанар аюулгүй баталгаатай бүтээгдэхүүнийг авч болох цаг хугацаа хэмнэсэн асуудал болж ингэж бодож байна. Энэ талаар та хэлвэл. Heureusement, cet produit est venu aujourd'hui en Mongolie. C'est très... premièrement, ça économise beaucoup de choses pour la femme mongole. Aujourd'hui, ça est devenu ici, par exemple, le boutique spa qui a droit d'utiliser la boutique de Toscany Cosmetics. Oui, je pense que c'est un plus pour la femme de Mongolie qui est une femme très coquette, qui aime avoir une belle peau, qui aime avoir un joli teint. Et ces produits-là sont justement indiqués pour ça. Эмэгтэйчүүд тэр тусмаа их гоё царай маш сайхантай байх бүх эмэгтэйчүүд хүсдэг шүү дээ. Тэр бүх юг л одоо энэгээр юу яж болно. Тэгэхээр бүсгүйчүүд маань жишээлбэл манай Монгол бүсгүйчүүдийн хувьд бол маш их нэг Монгол орны одоо цаг уурын байдал бол маш их эрсдэс бол уур амьсгалтай, өвөлдөө маш их үүтэн, зундаа дээрээс нь айгу халуундаа бүр хуурай халуун байдаг. Тэгэхээр бүсгүйчүүд маань ерөнхийдөө арьсаа хэрхэн арчилах юм бол Европ одоо энэ бүсгүйчүүдийн тухайлбал одоо таны арьсны нууц нь юундаа байх шиг байна. Quel est le secret les femmes européennes, par exemple? Aujourd'hui, par exemple, les femmes mongoles, la température en Mongolie, c'est la saison, l'hiver, l'été, ce climat, c'est très très dur. Mais votre peau, ça brille très joli. Effectivement, c'est vrai qu'ici en Mongolie, on a un climat qui est aride en fait, en quelque sorte, qui va être chaud l'été et puis froid l'hiver, donc qui donne des chocs en fait au niveau de la peau. Тийм ээ үнэхээр шоконд оруулмаар одоо өвлийн цаг агаарын байдал, зуны цаг агаарын байдал одоо энэ ялгаа болвол үнэхээр хүнийг шоконд оруулахаар л да. Et c'est une raison de plus justement pour se tourner vers la mésothérapie. Тийм учраас мезотерапиг сонгох нь бол яа харахгүй л одоо Монгол бүсгүйчүүдэд Parce qu'en esthétique, en fait, il y a les techniques les plus connues, les plus usuelles. Les femmes, elles vont aller faire du filler pour se gonfler le visage, elles vont aller faire du botox pour figer les traits.
mais elles ne pensent pas à traiter leur peau, la qualité de la peau en fait, qui est très importante. Эмэгтэйчүүд хамгийн түрүүнд арьсаа ингээл гөлгөр болохын тулд одоо ботокс ч юм уу ямар нэгэн өөр зүйлийг ингээд хайгаад байдаг. Тэрний оронд энэ мезотерапи энийг хэрэглэх нь маш үр дүнтэй. En fait, la mésothérapie est un véritable traitement de fond et c'est un traitement aussi de prévention. Lorsqu'on traite sa peau avec la mésothérapie pendant des années, on arrive à garder une belle peau et on n'a pas besoin de beaucoup gonfler avec les fillers ou avec le botox. Parce qu'en fait, on prévient l'installation de toutes ces rides, de tous ces problèmes au niveau de la peau. Тэгэхээр арсыг нүүрний арсыг ингэж ботокс ч юм уу ямар нэгэн аргаар ингэж хавдах ч юм уу ингээхийн оронд мезотерапи буюу энэ мэсгүүгээр энэ зүүгээр ингэж эмчилгээ нь бол арсыг маш удаан хугацаагаар ингээ барьж эмчилгээ хийлгүүлээд маш сайхан байх юм авч үлдэх тийм хамгийн боломжтой арга байна. Et je pense que quand on a une belle peau, quand on a une jolie peau, même s'il y a quelques rides d'expression, même s'il y a quelques ridules, ça passe. On est toujours belle. Тэглэж гэсэн эмэгтэйчүүдийн ийм сайхан арьсан дээр нэг жоохон ч гэсэн үрчлээ энийг чинь эн чинь ч гэсэн эмэгтэйчүүдийг бас чимэж өгдөг шүү дээ. Тэгвэл Франц хүүхнүүдийн арьс арчилгааны нууц нь юундаа байд юм бол? Quel est le secret de la femme française? Alors le secret de la femme française, c'est d'avoir une bonne hygiène de vie. Франц хүүхнүүдийн гол нууц нь бол сайн амьдрал мэдээж идэж уухтай маш их холбоотой. Faire du sport. Мэдээж спорт хийх. Voilà. Et puis s'occuper de sa peau au quotidien. Өдөр болгоны арьс арчилгаагаа арчлах талаар. Voilà. Et puis aller vers les spécialistes de l'esthétique au moment où il en a besoin. Яг тэр хэрэгтэй цаг хугацаанд зөв хүнээ зөв мэргэжлийн гоо сайхныхаа эмчийг олох хамгийн гол ас. Mais de nos jours, en Europe, les femmes fréquentent beaucoup les spas, elles fréquentent beaucoup les instituts de beauté, elles font beaucoup attention à leur aspect extérieur, à leur beauté. Эмэгтэйчүүдэд тухайн үед бол айгүйх спад ороод эмчтэр очоод тэгж очижсэн тохиолдол маш ихтэй. Parce qu'en fait, notre visage, notre peau, c'est si vous voulez, c'est l'interface qui nous unit avec l'extérieur. Гадна талаас нь л өөрсдийгөө одоо эмчлээд байгаа. Энэ бол бүр дотор талаасаа эмчлэгдэх. Et on dit que le visage est le reflet de l'âme. Lorsqu'on est bien, on est belle au niveau du visage. Тэр хүмүүс өөрсдөө үнэхээр дотоод сэтгэлээсээ сайхан байх юм бол мэдээж тэр хүн өөрийгөө талент харахад бол сайхан л харагдана. Манай усад бас тийм үг байдаг штэ. За гадна талаасаа гадна дотроосоо гэрэлтэж байгаа бүсгүйх бол маш сайхан байдаг гэдэг. Яг энэтэй бас агаар нэг авах гэж бодож байна тийм. C'est vraiment exactement même proverbe en Mongolie. D'accord. Ouais. Тэгэхээр гоо сайхны эмчилгээ хийх гэдэг ер нь бүсгүйчүүд маань юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? За бүсгүйчүүд гэлтгүүр ирчүүд ч гэсэн бас гоо сайхны эмчилгээнд одоо сүүлийн үед үл явж байгаа. Тэгэхээр гол нь одоо гоо сайхны бүтээгдэхүүний чанар байх хэрэгтэй юм уу? Эсвэл үн байх хэрэгтэй юм бол ер нь аль нь одоо илүү их одоо анхаарч очих хэрэгтэй. За энэ хямд үнэтэй байна гэдээ гоо сайхны бүтээгдэхүүнийг сонгож очсон дээр юм уу? Эсвэл одоо нэг удаа эмчинэ гэдээ үнэтэйг сонгох хэрэгтэй юм уу? Ер нь бүтээгдэхүүнийг яаж сонгох хэрэгтэй юм бол? Le question est il faut choisir le prix ou garder longtemps ou quelle est la différence? Vous pouvez expliquer le prix de... En fait, l'esthétique est une médecine de confort, c'est une médecine de luxe. Elle a un prix. On est bien d'accord. Mais si on vient considérer, en fait, on vient comparer les prix, la mésothérapie, c'est le soin le moins cher, le plus abordable pour les femmes. Тэгээд бусад ер нь бодис бүтээгдэхүүнүүдтэй харьцуулахад ер нь бол дундаж үнэтэй.
une mésothérapie. Donc c'est un soin qu'on peut répéter plusieurs fois, qu'on peut faire pendant longtemps. Et le résultat se fait progressivement. C'est au fil des années qu'on garde une belle peau. Тэгээд энэ үе шатлалтаагаар байнга тодорхой хэмжээгээр одоо энийг хийлгээд явуулахад эцсийн үр дүн нь мэдээж айгүй удаан хугацаагаар гоо сайхнаа хадгалж үлдэнэ л гэсэн. Тэгэхээр Европт бол мезотерапи үйлчилгээний одоо эмчилгээний дундаж үн ханшир нь ямар байд юм бол Монгол одоо хөрсөнд буурж ирэхээр ямар байгаа бол үн ханшийн талаар. À propos de le prix, ça coûte combien en mésothérapie en Europe et puis quel est le compare de Mongolie quoi. En Europe, bon, je vais dire en France, c'est ce que je connais le plus, une séance de mésolift, ce qu'on appelle le mésolift. Donc, c'est des injections de vitamines, d'acide hyaluronique, de minéraux, un cocktail pour revitaliser la peau, est entre 50 et 200 euros. Би одоо Франц улстай харьцуулж үзье л да. Мезотерапигийн нэг удаагийн одоо тариа хийлгэх ч юм уу ямар нэгэн нүүрэндээ арга хэмжээ авахд бол 50-аас 250 еврогийн хооронд хэлбэлцэнэ. C'est-à-dire qu'on va avoir un soin superficiel à 50 euros, on va passer à une revitalisation plus profonde, par exemple à 150-200 euros. Жишээ нь зөвхөн зүгээр тарилга хийлгэхэд ч юм уу те тэр нь 50 евро байж болно. Бүр лавшруулж одоо нүүрэндээ үйлчлэгээ, эмийн үйлчлэгээг хийлгэе гэхэд 150-аас 200 евро бол байна. Тэгэхээр бүсгүүчүүдийн маань арсны онцлогоос хамаарат энэ маань давтамжтай орох хэвээр курс эмчилгээ гэж байдгүй те. Хит их одоо өвчлөлтсөн нүүрэндээ нөгөө арчлахгүй явж байгаа л арай жоохон насжилттай болоод тэгэхээр хүүе би ч одоо нүүрэндээ анхаарах болсон байна гэж ингэдэг бүсгүүчүүд маань. Тэгэхээр ер нь одоо цуврал эмчилгээний одоо шат дарааллын хувьд ямар байд юм бол те. Mésothérapie ça coûte avec le course, c'est-à-dire une fois, deux fois, combien de fois ça devient Combien de fois Oui, le traitement, combien de fois? En général, on commence toujours par ce qu'on appelle un traitement d'attaque à raison d'une séance toutes les semaines ou tous les 15 jours, selon l'état de vieillissement de la peau. Тэгэхээр яг энэ нүүрний арьс нь хэр зэрэг хөгшрөлт хэр зэрэг явагдаж байна гэдгээс шалтгаалаад 7 хоног нэг удаа ч юм уу те 2-7 хоногт нэг удаа ч юм уу гэдгээрээ эхэлнэ л те. Donc ça va être une séance par semaine ou tous les 15 jours. On va faire un traitement d'attaque de 4 séances. Ensuite, on passe à un traitement d'entretien une fois par mois, une fois tous les 2 mois, pour entretenir la bonne mine toute l'année. 2-7 хоногт нэг удаа явна. Энэ давтамж нь 4 удаа явж ээж одоо нэг одоо манайхаар бол курс гэж хэлэхээр л байна л да. Тэгээд дараагийн шатанд бол яг ахаад ямар юм дээр арга хэмжээ авах вэ гэдг нь тухайн хүнийхээ арьс болон биений онцлогоос шалтгаална. Тэгэхээр ингэж нь Европын одоо энэ гоё одоо арьс гоо заслын одоо үйлчлэгийг Монголда бүсгүүчүүд маань авах гээд байна. Тэгсэн чинь энд Европ эмч нар ирээд одоо бидний гоо сайханд үйлчлэх юм уу? Бас гоо сайхандаа хүмүүс их хэмзэг ханддаг шүү дээ, тэ? Хин нэгэн хүнээр одоо хамаагүй бас үйлчлэгээ үзүүлэхгүй маш хэмзэгээд. Тэгэхээр Европ эмч нар ирэх юм уу? Эсвэл манай Монгол эмч нарын хувьд одоо мэрэгжлийн байдал нь ер нь ямар байдаг бол? On voudrait savoir, par exemple, les femmes mongoles voudraient savoir à cette clinique qui va faire le traitement ou soit le médecin spécialiste mongol qui va faire ce traitement ou quel est l'état de la médecine. En fait, la mésothérapie, effectivement, est une spécialité médicale. D'accord. Et de nos jours, la mésothérapie peut être exécutée par des esthéticiennes à l'aide d'appareils tels que le courant électrique des appareils qui utilisent le courant électrique qui va ouvrir les pores pour laisser pénétrer les produits, tels que les ultrasons aussi qui vont permettre aux produits de pénétrer dans la peau sans aller faire des injections. C'est-à-dire pas besoin de piqûres. C'est avec l'appareil, on va passer l'appareil, les pores vont s'ouvrir et les produits vont pénétrer. Et puis les spécialistes européens qui vont venir pour travailler ici ou notre
spécialistes mongols qui peuvent faire. Qui peuvent faire ça, oui. Les médecins peuvent utiliser cet appareil et même les esthéticiennes peuvent utiliser cet appareil sans aucun souci. Et en utilisant les produits justement Toscani, qui sont des produits sécurisés, normalisés, bien étudiés. Тэгэхээр одоогоор бол энэ чинь мэрэгжлийн гэж хэлж байгаа ч гэсэн одоо мэрэгжлийн гоо сайханчид бол бас хийж иж болно. Монголчууд өөрсдөө бас хийж байгаа. Et puis tous les 2 mois quelqu'un spécialiste va changer la pratique en Europe. Venir ici chaque 2 mois, j'ai entendu parler à quelqu'un qui va faire la pratique pour étudier ou enseigner, changer les... Pour faire des échanges avec les étrangers. Oui. Oui, ça, de toutes les façons, en esthétique, en mésothérapie, il y a toujours des événements qui se passent dans le monde entier. Et il y a des échanges entre les pays, entre les médecins des différents pays. Одоо энэ 2 сар болгонд нэг удаа ч юм уу манайхаас одоо явж Тосканы одоо мезотерапи гэдэг яг чиглэлээр ямар нэгэн сургалт тийм юу болдго л доо. Тэндээс бас нэг туршлага солилцохоор манайхан бас яваад ирж байгаа учраас манай дээр одоо l'un des avantages les plus importants des produits Toscani, c'est qu'il y a une grande panoplie de produits. On a beaucoup de produits. Et puis il y a les derniers produits qui sont arrivés, ce qu'ils appellent les cocktails et les peptides. Donc ce sont des produits en fait qui sont prêts à l'emploi. Le cocktail, il y a toutes les molécules donc, qui sont déjà mélangées à l'intérieur. Donc la personne qui va les utiliser va prendre la fiole, va prélever le produit et faire son soin. Alors qu'avant, il n'y avait que ce qu'on appelle des monodoses. Chaque produit était dans une ampoule à part. Donc pour faire son cocktail, il fallait prendre 3-4 flacons, les ouvrir et puis aspirer dans la seringue pour faire le produit. Et puis ce qui reste, bien sûr, on le jette parce qu'une fois que c'est ouvert, c'est plus stérile. Тосканигийн одоо энэ айгүй маш их олон төрлийн бүтээгдэхүүнүүд байдаг. Энэ дотроос хамгийн сүүлийн үеийнх нь гэхээр одоо коктейл хэлбэрээр орж ирсэн байна. Тэгэхээр одоо заавал юу гэхгүйгээр зүгээр өөрсдөө бэлдээд ампла нэгээд ингээд өөрсдөө коктейлээ бэлдээд ууж болно. Нэг удаа онгойлгосон амплыг бол нэг удаа л хэрэглэн ягаад тэгэхээр тэрэн дотор нь бактери ямар нэг юм орсон байдаг болохоор тэрийг нэг удаа хэрэглээд коктейлээ уугаад өөрөө тохирсон юугаа хэрэглээд явж болно. Donc ces cocktails sont sous forme de fiole et chaque cocktail est indiqué pour une application bien précise. Par exemple, pour les cicatrices, pour la peau qui est relâchée, pour les peaux, par exemple, qui ont un teint terne, pour les peaux de fumeurs, pour les peaux acnéiques. Тэгэхээр энэ коктейл нь төрөл бүрийн бас дотроо төрөл бүрийн юутай жишээлбэл одоо тамхи татдаг хүний арьс ямар байх вэ те тэрэнд зориулагдсан. Эсвэл арьс нь дээр айгүйх нөгөө юм гараад идэг шүү дээ. Одоо батгахшилт, өрөвсөл тийм тэрэнд бас зориулсан гэдгээр айгүй олон төрлийн коктейл бол бий болсон. Donc en fait les avantages avec ces cocktails, c'est qu'on a une économie de produits parce qu'on va pas ouvrir plusieurs fioles et les jeter. On a une économie de temps. Et puis on est sûr d'utiliser un produit qui a été bien étudié. On n'aura pas mélangé n'importe quoi. Тэгэхээр биднэрт бол энэ коктейл нь бол бидний цагийг маш их хэмнэсэн нэгдүгээрт, хоёрдугаарт дотор нь юу байгаа гэдг нь мэдээж манай лабораторийн бүх юмар шалгарсан бүтээгдэхүүнүүд байгаа учраас тэрийг бол шууд хэрэглэх боломжтой гэх зэргээр давуу талтай. Тэгэхээр Европын арьс гоо заслын одоо үйлчлэгээ гэж. Тэгэхээр Аз, Европ хүний одоо арьсны ялгаа юу байд юм бол одоо уул нь бол Азууд чинь нэг төрлийнх гэж магадгүй Европ ч юм уу те. Ер нь ялгаа байдаг болов. Vous pensez à la différence de la peau à quelqu'un qui est asiatique ou européen comme ça Enfin, la différence entre la peau asiatique et européenne, c'est beaucoup plus le fait que la peau asiatique est exposée au soleil. Donc, asiatique. Oui, est beaucoup exposée au soleil. Et la peau asiatique prend facilement le soleil et a facilement des taches.
Je pense, je ne suis pas asiatique, mais je pense. Миний бодлоор бол Аз хүмүүсийн энэ арьс бол нарны одоо энэ гэрэл юг авах маш хурдан тусгаж авах тийм нэгэн арьстай гэж боддог. Европчуудынхыг бодвол. Тэр Европод ямар арьстай гэсэн үг арай тусгал нь бага гэсэн. C'est-à-dire le pot européen, c'est un épais ou qu'est-ce que ça veut dire ça? Non, c'est des peaux beaucoup moins, qui développent moins de taches, moins de mélanine en fait. Тэгэхээр нарны тусгалын меланиныг одоо бага авна л гэж ойлгож байна л та Европчуудын арьсыг. Тэгэхээр Аз бүсгүйчүүд маань ялангуяа Монгол бүсгүйчүүдүүд маань энэ Тосканы гэдэг имчилгээний үр дүн хурдан байх болоо тэ нарны тусгалыг хурдан авдаг гэж. Тэгэхээр шинэ ер нь имчилгээний одоо явц ер нь ямар байх юм бол? C'est-à-dire le soignement de peau asiatique, par exemple la femme mongole, ça prend vite le soignement ou que pensez-vous? Je pense que la mésothérapie va être très bien adaptée à la peau asiatique parce que la peau asiatique est quand même une peau qui est costaud, qui est assez épaisse, hein, ce n'est pas une peau fine qui se casse en fait. C'est une peau beaucoup plus épaisse et beaucoup plus costaud. Peau asiatique. Oui. Тэгэхээр мезотерапи бол Аз царайтай хүнд маш хурдан эмчилгээ авах болов гэж би бодож байна. Тийм энэ арьснаас шалтгаалаад. C'est une peau qui va bien répondre à la mésothérapie et ça va être surtout хурдан үр дүн хариу өгнө гэж ярьдаг шүү дээ. Тэрэн шиг мезотерапиг яхад үйлчилгээ маш хурдан үр дүнгээ өгөх байх гэж бодож байна. Et ça va être surtout de la mésothérapie beaucoup plus préventive, c'est-à-dire pour prévenir l'installation des taches, l'installation des rides, l'installation des ridules. Précisément. C'est-à-dire que je veux dire que le traitement de la peau asiatique va être beaucoup préventif, hein. C'est-à-dire va prévenir, va éviter l'installation de taches parce qu'on utilise en mésothérapie on utilise beaucoup de molécules qui sont éclaircissantes et qui donnent à la peau, si vous voulez, une façon de se protéger et de se protéger contre et de réagir bien au niveau du soleil. Тэгэхээр миний бодлоор бол энэ мезотерапиг маш хурдан хүлээж авах арьсэл гэж дүгнэлт хийж байна л да. Яг тэгэхээр айгу хурдан хүлээж аваад үр дүнгээ хурдан өгөх байх л. Тэгэхээр насны хувьд ер нь хизээнээс эхэлж одоо хэрэглэх ёстой юм бол тий бүсгүйчүүд маань за 30 гарлаа нэг баг зэргийн хурцлаас болоод ч юм уу эсвэл арьсны нөгөө нарны одоо хит тусглаас болоод ч юм арьс нь одоо өсөд толб гарах ч юм уу тий тийм одоо байглаас ирсэн одоо хүчин зүйлс байгаа. Дээрэс нь өөрийн нөгөө буруу хэрэглэнээс болоод ч юм уу буруу зуршлаас болоод бас арьс их гэмтдэг. Тэгэхээр насны хувьд ер нь хэдэн наснаас эхэлэх юм бол энэ өвчлөгийг авах. À quel âge commencer à mésothérapie à votre avis? Eh ben, la mésothérapie, on peut la commencer très tôt. Je vous donne par exemple l'exemple de jeunes filles qui fument, qui ont 25 ans, entre 23, à partir de 23 ans, 25, 30 ans, qui viennent faire de la mésothérapie pour détoxifier leur peau. Par exemple. Их залуугаас эхэлчих болно. Жишээлбэл тамхи татдаг одоо 20-23 насны одоо жишээлбэл охтууд арьсаа эмчлүүлэхээр бол хурж ирдэг. Тэр тхихийг отоход одоо эртнээс нас залууч гэсэн хамаагүй эхэлж болно. Chez les personnes jeunes, il y a aussi les peaux acnéiques. Les personnes jeunes qui ont de l'acné, la mésothérapie avec les produits Toscani, on a des résultats excellents pour le traitement de l'acné. Toscani клиникийн бүтээлүүд бол маш залуу хүнд ч гэсэн айгуу сайн үр дүнтэй дүнгууд байж байгаа. En fait, plus tôt commence la femme le plus tôt possible la mésothérapie, le mieux elle conservera sa peau en bonne santé. Эрт эхлэх тусам авч байгаа үр дүн, гарч байгаа үр дүн нь маш сайн байх бол. Je vous donne l'exemple, par exemple, j'ai des patientes qui ont commencé à l'âge de 40 ans. La mésothérapie. À 50 ans, on leur donne toujours 40 ans. Миний нэг үйлчлүүлэгч байдаг л да. 40 настайгаас эхэлж мезотерапи хийлгүүлж эхэлсэн. Одоо 50 настай. Тэгсэн ч гэсэн яг л нөгөө 40 настайгаа юмшгээл харагдаад байж байна. Тэгэхээр бүсгүйчүүд маань их баярлах бах. Бидний ярилцах цаг өндөрлөж байна. Oui, on a fini
le leur. Et puis, Oui. Ouais. Vous voulez que je donne un petit résumé, enfin un mot de la fin? Төгсгөлээ үг хэлж болох уу? Oui, манай Монгол бүсгүүчүүдэд манаас зөвлөгөө өгөөч гэж асуух гэдэг. S'il vous plaît, qu'est-ce que votre conseil pour nos femmes? Alors mon conseil donc pour les femmes de Mongolie, pour les femmes du monde entier, c'est d'entretenir leur peau, c'est de traiter leur peau, de commencer au moins vers 40 ans. За болио гэхэд одоо 40 наснаасаа эхлэеч. Et ça permet en fait de gagner dans l'âge de la peau en fait, si on commence vers 40 ans, ça nous permet de gagner une dizaine d'années facilement. Тэгээд 40 наснаасаа эхэллээ гэхэд л ерөөсөө л яг хэрэгцээтэй үедээ л эхэлж байна л гэж бодно. Тэгэхээр 40 наснаасаа эхлэхэд л ерөөсөө 10 жилийг C'est une technique qui permet vraiment de préserver sa peau. Moi, je vous donne l'exemple. Par exemple, j'ai des patientes qui arrivent avec une couche de make-up sur le visage. Au bout de 4 séances de mésothérapie, elles jettent le make-up. Elles arrivent et me disent, docteur, je ne mets plus de make-up. Над дээр 40 настай эмэгтэй хурж ирээд одоо нүүр нь нэлээд бодог тавьдаг тийм эмэгтэй хүн хурж ирээд 4 удаагийн одоо эмчилгээний дараа би нүрээ ямар ч бодох шаардлага боллоо баярлалаа гэж хэлжсэн тохиолдол байгаа. Voilà, j'ai un exemple de patiente, par exemple aussi, j'ai des patientes qui sont bien placées, qui travaillent dans les ministères, qui ont des postes importants, qui ont, à chaque fois, par exemple, qu'elles ont une réunion importante, 2 jours avant, elles m'appellent pour venir faire un mésolift, pour avoir l'air... Улс төрд байдаг нэг бас нэг үйлчлүүлэгч байдаг. Тэгээд нөгөө хурал ямар нэгэн зөвлөгөөнд орохоос өмнө бол над дээр ирээд тэгээд юуганд ороод явдгаа. Тэгээд J'encourage beaucoup le spa à utiliser les produits Toscani parce que c'est des produits avec lesquels ils n'auront jamais de problème. C'est des produits qui sont contrôlés, qui sont bien étudiés, qui sont fabriqués par des pharmaciens qui ont une expérience sur plusieurs années. Et c'est des produits donc, qui sont utilisés dans le monde entier et qui sont réellement bien adaptés et bien contrôlés, qui ne causent aucun souci. Тосканы косметикийн бүтээгдэхүүнүүдийг одоо хэрэглээч гэж би уриалж байна. Нэгдүгээр. Энэ нь болохоор гэрчлэгээтэй бүх хүмүүсийн одоо лабораторийн ажилчид энд одоо анхаарлаа тавьж ажилласан одоо дэлхийн шаардлагыг хангасан ийм үр дүнтэй бүтээгдэхүүн учраас энийг хэрэглээч гэж уриалмаар байна. Et la femme, sa beauté, c'est l'essentiel dans sa vie. Quand on se regarde dans le miroir et qu'on est belle, on le fait pour nous en fait, c'est pas pour les autres. Quand on se regarde le matin et qu'on est belle, ben, on est propulsé vers le haut et on passe une belle journée, et on se sent bien en fait. Эмэгтэйчүүд бусад хүмүүс биш зөвхөн өөрөө өөртөө маш сайхан харагдахын тулд энийг өөрөө өөртөө зориулаач. Бид нар өглөө босоод толиндоо хараад тэр өдрийнхөө юг авдаг шиг энийг ингээд маш сайхан юу ягаад өнгөрүүлээрээ. Thank you for interview. Thank you for you. Өнөөдрийн манай зочноор Европын холбооны арьс гоо заслын эмчтэй Бия Бендифала студид ярилцлаа. Хамт байсан та бүхэнд баярлалаа.